Одоо өнөөдөр яг зураг авалт хийж байгаа. Яг сцен нь болохоор яг клипний төгсгөлийн сценууд байгаа. Аа тэгээд энэ дууг ерөнхийдөө 2 жилийн өмнө авах зохиосон. Тэгээд өнөөдөр ерөнхийдөө зургийг нь авч байна. Тэгээд манай дууны нэр маань болохоор Two Arts гэж нэртэй байгаа. Тэгээд ерөнхийдөө ингээд харж байгаачлал нэг тийм мөрөстэй таглаа болоом тэг нэг тийм ерөнхийдөө тэгтэй зохиол нь болохоор хоёр ерөнхийдөө лэвш таа. Сэрч үстэ. Одоо цахилгаан ч юм болсон. Тэгээд нэг тиймэр хөл байна да. Ойр нөгөө нэг удаа хацны турш дуу цацаагүй. Тэгээд одоо ингээд цацгаж байгаа. Бас клипний зураг нь ингээд орж байгаа болохоор нэг тийм цаанаас нэг гоё юм. Нэг итгэж мэтгэхгүй л ах шиг шүү дээ. Одоо л жоохон зурагтай орж ийн юм. Намхан битэри хамгийн ихний амтарч байгаа юм бол туу. Тэ? Хамгийн амгийн ихний өгтөл маань. Ах яг дуу би эхэлж цохоочод тэгээд архиали төгсөн байгаа байхгүй юу? Бага байхгүй. Үгүйсэн үгүйсэн байдаг байгаа 2 жилийн өмнө. Манай энэ би хоёр бүгд дээр орж байгаа. Тийм хамтаараа зураг авдаг хүмүүс тэгээд продюсерүүд тийм тэгээд хамт бол яг студийнхэн бүгд дээр оролцож байгаа гэсэн үг. Тийм бичлэгтэр бас хүмүүс оруулж байгаа. Тэгээ гэрлэн дээр болохоор бид нэр дандаа айрын гэрлүүдийг хэрэглэж байгаа. Юу эрхмэ ахыг мэдэх бах ер нь салбарынхан. Тэгээ эрхмэ ах манай гэрлэн дээр амжтай ч орж ирч байгаа. Ер нь яг баг хамт олны тухай гэх юм бол амар тийм ур чадвартай хүмүүс гар нийлээд бүгд оролцож байгаа. Цохол дээр нь болохоор HYP-ийн director гэж авдаг. Тэгээд Бадмарак гэж хүн ажиллаж байгаа. Тэгээд цохолыг анханаас нь эхлээд бид нэр бөөндө ингэж сууж ярилцаад тэгээд цохолоо бүгдийн гоё гаргаад эмхлээд зэгцлээд гаргасан бол Бадмарак. Тэг яг хоёр ихэдээ бол Мурито тоглоомны тухай бас их холбоотой. Найруулга нь бол их цуг амар авцалтатай байдаг. Тэг хий хийний өгөмж гэсэн юм бол амар John Cage болох гэж бас үзсэн. Тий. Давтаж дуулж, цуг дуулж муулж байгаа хэсгүүд бас байгаа. Аа за ерөнхийдөө зур шууд ойлгох гэдэг тейсер гээд ойлгочих болно. Гэхдээ анх яг би өгөө дөнгөж яд цохож эхэлж байхдаа тухайн үед карантинлцсэн байсан уу яахгүй. Тэгэл нөгөө нэг зүгээр жоохон чим найтаач метан готоо хүмүүс ингээл чимэг аач аач гэж мэддэг үйсэн шүү дээ. Яг тухайн үед тийм эс тэнгуүтэй карантинаар яг өндөө хүмүүс гэртээ байна уу гэдээ дахаар яг өндөө зүгээр л найзуудаараа уулзах тоглож муулдаг ч юм уу тийм үе байсан юм. Тийм үед би яг дуга цохочсэн. Тэгээд ингээд архиалын орж ирээд дуу бүтэн босны дараа сонсоод үзэхээр за энэ ялцчгүй нэг арай өөр тийм илүү гоё цохолтой байвал клип илүү гоё болох юм байна гэдэг үгнээс. Цомог маань болохоор яг Overdream-ийн цомог M Music дээр тавигдана. А тэгээ M Music дээр тавьчихж байгаа энэ Overdream гэдэг нь болохоор E-Traffic-ийн бүх артистууд хоорондоо нийлээд тэгээд нэг одоо хатлаг гэсэн нэг тийм жижигхэн хөөрхөн төсөл яг гаргаад бид нар хийсэн байна. M Music дээр ерөөхдөө E-Traffic болон тэгээд бас E-Traffic-ийн хамт олонний бүх single-уунууд тавигдана. А тэгээд эмисекийн да ямар ч амар их баярлаа ингээд залуу уран бүтээлчтэй дэмжиж байгаад нь амар их баярлж байгаа. Бараг одоо Монгол 100% услаад байгаа юм шүү. Тийм, урлагаа үнэхээр услаж чадчихжээ. Тийм баярлаа. Тэгээ бидний дуунуудыг эмисекээс аль хэвс төрхтэй ярьсан царай. Интэл аяар хамтдаа